Smart Tab бол замын хөдөлгөөнд оролцогч нарын хамгийн зөв хэрэглээ бол яах аргагүй юм юм бэ. Тэгэхээр Smart Tab-ы тусламжтайгаар бид нар замын хөдөлгөөний нөхцөл байдлыг мэдэж болохоос гадна хаан дүнжирэл саатал бий болсныг Smart Tab-ы тусламжтайгаар мэдэж болно. Мөн төвчлэн дуртай FM-ийг сонгон сонсож, мөн завтай цагтаа гадаад хэлийг суралцах боломжтой юм байна. Уйдахгүй, төөрөхгүй, ганцаардахгүй. Smart Tab. Дарга. Би таны хүлэнгээ инглишээр сайжруулад байж хав. Гялалаа.